За, манайхаан бид нар Steal from Brain Rot тоглож байгаа. Анх удаа биш шүү, ер нь бол миний утас, миний ингээд аав утас энд байна. Одоо тэгээ бид нар хэр тоглох. Йоо, ямар хэцүү юм бэ? Ингээд ийм юм байх юм. Freeze no дарах юм уу, yes дарах юм уу? Би ашиг. За, та нар шийд. Юу нэ? А, Мифи гарчихсан юм уу? Мифи надад сууг. Би танд бэйсээ танилцуулъя. Энэ миний энд ч нэг юм энд ч Oh god, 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 манайхаан. Wait. God биш, уучлаарай. Манайхаан. God байна, God байна. Би заавал камераа доошоо тавина. Фокуслахын тулд уучлаарай манайхаан. Энд ч байхгүй байна. Энд ч байхгүй. Оо, зэлэг гэж. Нөгөө god нь TikTok-саа хуурайн, тэгээд хэн нэг аль хэзээ авчиж уучлаарай. Юу мифик вэ? Мифик суг. Байз. Одоо би тухтайхан та нарт бейсээ танилцуулах юм. Йоо, золиг гэж. Манайхаан надтай найз болмоор байвал миний нэр бол Сайн санаа Roblox Pro, уучлаарай. Миний нэр бол Сайн санаа. Англиар бол Good Idea. Йоо. But secret, secret. Secret-ийг камераар авч чадна ахаа. Ер нь бол за камера тавих юм байна манайхаан, уучлаарай. Нэг гарандаа камер, нөгөө гартаа утас барихад аймар хэцүү. Та нар яг одоо мэдэхгүй байгаа хэр хэцүү гэдгийг. Los Bros, за яах вэ? Яах вэ, авчи. За, манайхаан саяны secret эцээ. Сая Los Bros энэ алтан биш шүү. Яг энэ. Яг энэ. Яг энэ Los Bros. Энэ чинь аймар суух secret бол ер нь бол аль юу гарандаа юу ч тавимаагүй байна байз. Coil хийл та. За, одоо манай За, одоо манайхаан тухтайхан та нар үзэж болно. Миний аав яг одоо энэ утсыг барьсан байна. Би өөр утсаар энийг рекордтаад байгаа. Тэгээ тэр бол миний ээжийн утас. Йоо, фокус ач одоо. За, яг уу энэ 18 к авчи. Өө, золиг гэж сольчиж. Байз. Нэг жоохон тамруулъя. А за одоо. За, одоо ёо энэ coil бэл. Focus байх юм. Энэ бол чи яг одоо 4 минутын бичлэг те. За, нэг жоохон тоглоо. Йоо ёо явах гайгүй, авах гайгүй, авах гайгүй, за авах гайгүй, угаасаа авах гайгүй, тэр чинь аймар суга. За, уучлаарай, энэ чинь 4K биш шүү. Чи нэг мэдэхгүй, нэг 2K юм мэдэхгүй. Энэ чинь угаасаа realistic харагдахгүй л байна л даа. Надад харахад бол зүг зүгээр байна. Энэ үстэй Cherry King-ээс inspired-сан. Яагаад гэвэл Монгол YouTuber бас ийм Roblox content хийдэг хүүтэйгээ цуг. Ер нь бол тэрний хаяг руу очоорой. Би их үздэг. Энэ бол минь юу Мифи гарсан гэж байна. Мифик. Та нар тухтайхан харж болно. За нэг элэгтэй юм байгаа мó юу гарсан? Мифик байна. Та нар ингээ харж болно. Ийм байна. За одоо юу гэж уучлаар одоо жоох нэг өөр тоглоом тоглоё. Rivals тоглох уу манайхаа? За одоо тэгээд одоо нэг өөр тоглоом тоглоё гэвэл надад хэлээрэй. За юу? Brookhaven Maven Rivals тогломоор байвал комментэн дээр тавиарай манайхаа. За баяртай.